Шинэ өглөө бидэнд баяр баясгал, хайр дурлал, амьдралын үүд учрыг мэдрүүлдэг. Хотын төвд маш ойр байрлах 30,000 метр квадрат ногоон байгууламж бүхий цэцэрлэгт хүрээлэн гадна нарлах хэсэг, гүйлтийн зам зэрэг орчин үеийн тохиолд болон үйлчлэгээнүүдийг нэг дор цогцлоосон River Villa хотын таны тав тухыг бүрэн хангахаар бүтээглээ. Хансаг зэрэглийн дүүплекс, энэ хансаг өрийн орон суусан шалан стац хүртэл 6 метр өндөр войдтойгоо садна. Дэлхийн брендүүдээр бүрэн томилогдсон таны тав тухыг бүрэн хангана. Та өөрийн сонгосон орон сууцаа төлбөрийн таатай нөхцлөөр худалдан авах боломжтой бөгөөд Хан банк, Олонт банкны ипотекийн 6% хүүтэй цээлэнд амрагдах. Мөн 1-3 жилийн хугацаатай тэгээс 3% хүүтэй банк бус санхүүгийн байгууллагын зээлээр авах боломжтой. River Visa ашиглалтанд орлоо.